코레아입니다. 한국에 힘들다. 야, 사람들이 더 싸서 얘가 아마 시나. 자, 비틀 11жилийнхаа солонгос тэмд гэлж байгаа. Аа, тийм өнгөрөө. За, яг одоо дээр 2 жил карантинд мэдээлэл. Шат өөр зэрэг байна. Гүйл ярин гүйсэн. За яг одоо би миний хувьд бол 2 жилийн дараа хөлийн дээс салхаад солонгосоос ирсэн байна. Тэгээ солонгосоос танихтайгаа мэдчихлээ. Сэтгэл хөөрөлтэй. Би л оны өмнө хөлийн дээс салхацсан. Дагуулж явлаа найзаагаа. Тэгээ сая хэлээр гарчихтээ. Хямбины дөөнөр нэ наа. Сок манай их шараачтээ. Хаана нэг ч хоёр хаана байна. За тэгээ бид тээр ямар ч хэлсэн солонгост ирсэн. Тэгээ бид тээр аялангаа ажиллахаар ирсэн байгаа. Аялангаа маш гоё сонирхолтой блогны зураг авалт дарна. Яс мэргэжлийнхаа дагуу бас гоё зураг авалт авч байгаа болохоор маш баяртай байгаа. Тэгээд тийш одоо за тийм битүүр тий ажиллаар явж байгаа. Тэгээд өөрчлөө ярьчихлаа. Маш гоё сонирхолтой блог болох байгаа. Битүүр одоо яг Инчоны Нонгос бодол дээр одоо эндээс битүүр юу байна? Гимпо. Тэгээд жижиг руу явна. За тэгээд логтогоо. Уулзцаарай. Логтоо хамт гарна шүү дээ. Жэжэд уулзцаая, логтоо хамтаараа ахгүй юу? Аль нь гоё вэ? Та нар хэл. Жэжэд уулзцаая, логтоо хамт байгаарай. Логтоо хамт байгаарай, жэжэд уулзцаая. Аль нь гоё вэ? За за манайха бака. Бака биш. Лого өргөжлүүлээд үзээрэй. Аа, дээрээ энийг авах. За, өгөнтэйгөө битээ. А түнэс жэжүүд ирлээ. За тэгээд солонгосын гимпо онгоцны гудаас жэжүүд ирсэн. Ингээд хоёрын одоо үйл ажиллагаа маань өнөөдрөөс эхэлж байна. Бүтээр тандаарай. Юснайник гэдэг энэ парк болохоос өөр зөндөө олон тоглоомнууд байгаа. Тэгээ яг зөвхөн Юснайник гэж яагаад нэрлсэн бэ гэхээр тийм одоо хурдтай уучраас энэ алдарыг ингэж нэрлсэн. Тэгээд энэ ийм нэрээр алдартай. Тэгээд тэр нь болохоор тэр хурдыг гаргахын тулд бас нөгөө нэг сүүлийн үеийн технологиг ашиглаж хийсэн хамгийн том давуу тал юм байна. Тэгээ одоо уралдаж үзье. Тэр уралдааны замын маршрут нь тэр яригдчихэ. Яа, уралдааны машинууд маань ингэж харагдаж байна. За хоорондоо уралдаа тэр нь камер дээр бичлэгдэж тийм байна. Тэгээд бичлэгээ дараа нь бичих болох юм байна. Өөртөө яг энэ уралдааны хийхэд өөртөө бас аппликейшн дээр хоорондоо уралдаа тийм аппликейшн дээр нь мэдээлэл нь хараад ирэх юм байна. Thank you. Ой. За бидгээр өмнөдний аяллаа маань 2 дахь ганцаар энэ нөгөө нэг сая түрүүний нөгөө жирийн хилээд байсан сонгон гэдэг хүний солонгос маш хурдан баясан хүний тоонд ордог хийсэн юмнийх нь музей би нэ дотор нь болоод яг нөгөө хүнд бодит мэдрэмжийг төрүүлэх одоо бид нөгөө 4-ийг 5-ийг гэж ярьдаг шиг тийм шиг тийм бодит мэдрэмж төрүүлдэг тийм аялал байгаа гэсэн юу байгааг нь мэдэхгүй хамт орж харцгаая. Цэцэрлэгт хүрээлэнд ирж байна. Маш сонин садан амьтад байдаг. Ийм цэцэрлэгт хүрээлэн. Энэ арайм хөөрхөн. Гутал матлаа марцаад ингэж хөөрхөн юм байна. Тарчсан юм байна. За тэгээд амьтны хүрээлэнд цэцэрлэгт хүрээлэндээ хамтдаа алхацгаая. За энэ одоо бид хэдний аялагчаан цэцэрлэгт хүрээлэн болохоор ер нь бол галтуулаа одоо чулуугаар баялаг гэх юм уу тийм зав. Тэнгүүд дээрээс нөгөө стресс тайлдаг одоо нөгөө wellness зав гэдэг нь энэ одоо одоо хүний стрессийг тайлаад ойгоор ингэж авилттай. Манай аялал багцсан нэг юм цэцэрлэг түрээлэнгээр одоо бид явах чинь. Явцгаа. Биш нэм оо. Стрессээ тайлцгаа. Тай. Биш би ингэ чи зураглаач хараач. Стрессээ тайлцгаа. Тий. Чи хаалаа шингээхээр Шинва дэм парк дээр ирсэн байна. Хаалаа иймэр шингээдэг болж байна. За нимо одоо нөгөө Ларвагийн Куклийн кино нь чи чинь Ларвагийн шарна шүү дээ. Аха. Аха гэж. Дараагийн нэг кофе шоп байсан газар заяа. Энэ юм уу? Мажи. Аха энэ заяа. Тэгээд энэс цаашаа явангууд ингээ хоолны газар тэгээд Хоринтав дисхур хэлхүүр байгаа шүү дээ. За, тэрүүгээр ингээд сайн яваад байна. Энэ нөгөө манай буудлын одоо нэг хэсэг гэх юм уу, юм тоглоомын газар байгаа. Тэгээ бид хэдэд яг энэ буудлаа буухад хүн болгонд 3 тоглоом дээр суух юм шиг бичиг өгсөн. Энд байгаа. Үзүүлэхгүйсэн ч болно. Энийгээрээ бичигч. Үнэхээр үнэн шүү. Тэгээд бид хэд маргааш нөгөөдөр нь ягаад гэхээр нүг бүр зүүн ирэг рүүгээ явах болохоор энэ тийм шиг ярьдагсэн шүү ганц. Зүүн ирэг рүүгээ явах болохоор айгүй завгүй. Нөгөөдөр нь яг нөгөө вэлнэстэй байх болохоор завгүй учраас өнөөдөр бидэнд ганц олдож байгаа боломж. Тэгээ бүгд эрэ орцгоо. Юу? 서서 사고 났으면 서서만 진짜 어찌래 아삭해. Занимать училище, бомба ирэх алгач. Яасан гэсэн чи экстрим тоглоомнууд дээр очиод юм айгаад бомба ирэлцээ явж шээ яг өөрийнхөө гоё тоглоом. Өөрийнхөө тайп тоглоомнуудыг олцсон. Нима тийшээ аваарэ. Явсараа чэжүүгийн нар манд хоолн дээр ирсэн байна. За тэнд харагдж байна. За би дэлхийн цоо шинх юм 7 гахамшгийн нэгээр бүртгэгдсэн их уул маань. Тэгээд за одоо энэ дээр харагдж байна. New World, New Seven Wonders of Nature. Харагдж байна. За тэгээд энэ уулан дээр бол хүмүүс шиний нийгэмд цагаан сарын өглөө, шинэ жилийн өглөө нарийн ирдэг тоглоор бол хэмрийн оо шиг. За тийм баймгаар шаттай хүмүүс нь шатар гардаг. Тэгээд уулынхаа яг урд хэсгээр ингээ далаатайгаа холбогдсон. Яг тэрхүү далайн тавлага харагдаж байна. Каноны зураг авалт хийсэн газар ирсэн байна. Та хэд маань санджавил тэр цагаан сүм тэр цаана байгаа. За тэр цаана бол харагдахгүй байна. Одоо явж чинь. Тэгээд кино гарснаас хойш энэ хэсэг ийм маш алдартай болж хүмүүс аялал жуулчлалыг маш их хөгжүүлсэн байна. Тийм үү? Саяна чамаг сайн уу тэр киноны гол дүрийн эмэгтэй гэж би харлаа. Аха сан юм байна гэж харсан. Эха ч хэцүү. Харин ихээ хайгаад явчих. Аа чи нэрээ төлж шиг боллоо битээ. Хаяг сая амтайсан. Сайхан байсан уу? Чивтэй. За ингээд чиний зураг авах гэсэн гадруудаар явцгаая. За энэ сум маань одоо л арай өөр зориултаар ашигладаг болсон байна. Гэхдээ яг зураг авалт хийжсэн газар. Аа тий. Аня. Кухне. За яаж энэ ч юу явж байна вэ? Монгол инглиш хэлээ. Конглиш монголиш бүгдийг хэлээл. Цампуутери. Аяа. Гараад ирлээ. Манай зайсан болоход үзэхгүй юм байна. Аа. За монголоор болоод гэж бүх газар монголтай. Монголоор зайсан болгоо. Баян үлгийн нэг юм даасан. Тий, баян үлгийн зайсан уу? За яг одоо бид нар Чэжүүгийн сонирхолтой нэгэн цэцэрлэг түрээлэнгээр аялах чинь. Тэгээд энд болохоор Чэжүүд ургадаг бүх төрлийн ургамлууд байдаг гэж байна. Тэгээ бас амар сонин дээр үед энд байгаа ургамлуудаас өнгө гаргаад тэр өнгөөр ингээд одоо монголоор тар материал хэлсэн. Тар материалыг ингээд өнгөнд оруулаад тэгээ ажилчдын хувц үсгийг тэмцдэг байсан энэ сонин солон ургамлууд байдаг гэж байна. За мандринаас арай өөр гэхдээ энэ жоо ойролцоо амттай юм том нэг бариад систем юм аа. Энэ нөгөө солонгос эйд гэдэг юм төрлийн үс гардаг юм. Мандриныг болгоноос хэсэглэн одоо бид хэдийн мэдгээд персэж үрж идэг штеп. Тэрнтэй төстөв төрдөг гэж би ойлголоо. Одоо тийм амсаж үзэх гэж байна. Баг байдаг газар, хүүтэн байдаг газар шүү. Агуулах тий. Агуу. Хүн явхад ямар цаадгүй болоход ингэж ямар болсон. Дээр үйдөө өрсдөө байсан гэсэн. Бид нар одоо хөлний массаж хийдэг газар ирсэн байна. Яасан минут? Зэ амжилт. Яасан юм сайн ханаас. За уу ганцхан удаа шүү. Бантчуу. Энэ явдлаас хойш. Бас ч голд юм шүү. За болчихлоо. За амжилт. Сап. Аа! Авцаш оо авцаш шүү. Уул навсан тий. За нэг саруу маруу ингээд байх. Сайн яах вэ? Оо, сая бүр нам таарсан шүү дээ. Сэтгэл санаа байна. Дэгч зүрвч. Яах вэ гэсэн бод. Аа, Исаж яг ийм олон хүмүүс орж ирд юм байна. Тэнд ингээ бүгшин. Нимо. Масаж хийх билнэ. Сонин байна уу? Болоог байхад ийм аюултай ахна. Заавал багшихаа заавал энэ ихтэй өөрөө өөртөө массаж хийдэг гэсэн би өнөөдөр нэг юм байна. Мараш мэрэж хийдэг байлаа. За хэлцгээе. Шижаг. Хасан байна уу? Энэ халуун ус нөлөө хийчихдэг юм байна. Бэлдэх юмнууд нь тийм байна. Яг тэр одоо нийгмийн өрөөгтэй танилцах гэж байна. За энэ манай өргөн хэсэг манай Наранса жоохон сэрхгүй нэг уу юу? За, өглөөний цайндаа орцгоё. Зорилгоо бод. Өрсөлдөгч чинь. Аа, манай бодлын өглөөний цай буфет дээр байдаг. Ингээд яс бүгднээс сонгоод хийж болдог. Айн талхаа шарчих юм байна. Барианууд байна. За энэ жимснүүдээс аваад идэж болдог. За энэ сүү харагдаж байна. За өглөөний цайнууд харагдаж байна. Жуус. Аянууд. За энэ хамгийн гоё нь миний дуртай хэсэг. Кофенууд. Энд зэрэг харагдаж байна. За 70 өнөөдөр тогтоон сайхан байна. Өнөөдрийн бидний 3 дахь өдрийн аялал хэлж байна. Анион. Анион чингөө. Энэ охины би солонгос охин байна гэсэн чинь Монгол охин байсан. Аа. Тийм үст тэгээд гандураад байгаа маа. Анион. Аа. Монгол сая миний да. Хэлгүүд ойлгохгүй. Монгол пэв. Пэв нь бол пэв. Аа. Окей. За өнөөдөр болохоор бид хоёр 70 эрэг дээрх 70 эргийн давуу кафенуудаар одоо аялалмаа хийлж байгаа. Тэгээд 70 эрэг дээр янз янзын дизайнтай, янз янзын декортой, тийм стайлууд өөр ихсэн үг төрхтэй тийм кофе шопуудаар аяллаа. Ингээд явцгаа. Аа, 70 ямар гоё харагдаж байна. Ашаалан гоё сонирхолтой кофе шопуудаар аяллаа. Юу л ярьж авт юм бол таа шаавс. Нэмэх 30 мөч гэсэн. Одоо энэ нөгөө одоо болохоор яг халуун орны хүмүүсийн одоо 5 сар ирээд хийж үгээд сэрүүц гэмэлэршний байна л та. Сэрүүцдэг тийм. Сэрүүцдэг болох нэг халуун чиш, хүүтэн чиш яг нэг тийм өдөр байдаг шүү манайхын. Тэр үе юм байна. Яг 6 сар 7 сарын үеэр бүгд орны үнэс ирж яг одоо бид тэр завьдан дээр гарах гэж байна. Тэр цаана харагдж байгаа байрлал бол нэрийн All-in киноны зураг авалт, Инхагийн казино тоглолт гэсэн зураг авалт хийсэн казино байна. За бид тэр даруулт завьдан дээр гарч ирсэн байна. За гэдэг үг хэлсэн. Тэр за гэдэг үг хэлсэн нэг алгадна гэсэн. Тикээ дараагийн маань аялын объект нь юу гэхээр даруулт завьдан дээр гарч ирсэн байна. Жижүүгийн далаа дээгүүр намхан далайдаа ордог гэсэн. Аа тийм далаа дээгүүр даруулт завьар аялж ямар үдээ. Өгөн киниг авч ирсэн юм. Үгүй байгаа. Киниг үсэл яах вэ? За бид хоёр дахь буудлынхаа өрөөнд орж ирсэн. Бат хоёр Намингийн өрөөнд байна. Дандаа л Намингийн өрөөнд байдаг бид хоёр. За энэ буудалд яагаад юм өөр буудалд ирж байгаа вэ гэхээр энэ буудал нь болохоор яг манай аялын голыг онцлог болох wellness medical tour яг зориулагдсан wellness team hotel байгаа. Энэ хотелд бид нэр спа, массаж, орцсон бодгоо аа. Тэгээд ер нь юм алжаал тайлдаг хотел гэхгүй дээ. Vitamin bilirsin. Tamamen bitecek. Nerede bu tarafı belirli geçti basıyor patçın. İşte patçın belirli geçiyor basıyor. Yani bilirsin vitamin A emerse oğa durdun kadar. O orayı rolünde takarken nerede belirli yamarmanı bilirsiniz ilu bilir balkı kaçırdı şimdi. Хөлөө олгоцсон дээрээ сэрүүлэг тавиад яг иммунитет уух үедээ ууж байгаа. Миний өөрийн манддаг витамин бол энэ эмэгтэйчүүдийн ус хумс нүүр арсны витамин байгаа. Тэгээд энэ витамин нь болохоор бүхэл юмд сайн, магний, төмөр витамин А, С, Д, цинк, төмөр, селениум гэдэг байхгүй байна. Найдс төлөвлөлт багтсан энэ витамин. Нэг одоо юм онцгийн тэгээд төрүүлээ бийс ирсэн. Тэ цаатгач сэрэл да. Энэ кондишн амар хөтөн. За өнөөдөр бидний хамгийн чухал өдөр. Одоо бид хоёр имлэг явах гэж байна. Тэгээд өчигдөр оройноос хойш мэдхгүй өвлөн байх хэвээр. Тэгээд цусны ерөнхийгөөрөө илэгний хавдрын урдчилсан үзлэг. Ер нь бол нөгөө нэг урдчилсан үзлгүүдийг бол бүгдийг ингээд бүх биендээ хийлгэн илэг зүрх, цус, уушиг Тэгтээ айж инэсээ нэгтийн айгадах юм. Нэгтийн нэршлийн сонссон ч жоохон юугаас сонсоод байгаа хавдрын гэж мэгээлгээд байгаа. Уушигны хавдрын гэлийг бүгд аяас сонсдог. Уушигнд архины хэмжээг тодорхойлно. Илэгний архиндх хэмжээг тодорхойлно гэдэг. Илэр нь жоохон сэнсэд үед одоо амьдралдаа урд нөхж үзээгүй тийм шилжүүлж. Гэхдээ бас эрүүл мэндэд хийж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт. Харилцаа тийм өөрсдөө аялангаа бас стрессээ тайлангаа өөрийгөө эрүүл байна уу байна асуудалтай байвал эртгэ онцлоод эртгэ арга хэмжээ авах талаар маш том үрд орж авах хөрөнгө оруулалт гэж бодож байна. Тэгээд одоо энэ төрөөр явцгаая. Өнөөдөр бидрээ маш чухал өдөр. Энэ аялалд ирсний хамгийн чухал зүйл гэж байна. Хөтлөг маань юм байна. Нэлгийнх нь үйлчлүүлсэн хүүхдүүд хазарсан цаг ингээд жижигрүүлээд ийм том хамны самбар хийцэн байт юм бэ. Ямар хөөр юм. Апаа, маа. Тэгтээ ирсэн. Сая асуултнуудаа хариулаад одоо шинжилгээ өгч хамгийн эхлээд цусны ерөнхий шинжилгээ өгөх юм байна. За тэр эмнэлэгдээр ирж гэсэн одоо яг сая зөндөө асуултнууд хариулаад өдөр тутмдаа ямар асуудал юу яад юу хийлгүү те урд нь ийм шинжилгээнд өгчээснүүд гэсэн тийм зөндөө асуудал гарсан. Яг одоо хамгийн ихтэй бид нэсэд ерөнхий шинжилгээ болгож байна. Өдөр 16-аас 5-аас сургаад өглөөний цагаагүй ус чуугаагүй зөв шүдээг гаргаад хараад ирсэн. Тэгээд ямар ч шинжилгээнд өгөөд тэгээд хамгаалж байна. 내가 좋아하는 영화들 있으면 만화 아이들은 봤으니 감기인 척을 하면서 또 인화가 우리가 부끄러운 이 옥수아를 비틀어 옥수 신지시고 옥수 그때 만화의 나이살이 없어서 아까 다시는 이 뜻을 받은 게 신지시에 담기면 그거 비틀어 옥수 조국진에 무슨 반응을 못했어서 좋은 어른들이 있는 뜻에 다녔으나 근데 나중에 오게 되면 저쪽을 서울로 붙이다가 서울로 왔다. 제주가 이제 무슨 때다 말다 제주. 어떻게 왔지? 나도 서울로 왔어. 아무리 이렇게 비틀어 갔다. 무슨 무슨 일이지? 그래도 있다. 남씨. 시어 사람 손수 자, 아무리 데 서울 데서 히른. 사나가를 보다 제주고 이쪽도 따끔해. 날씨가 너무 좋아요. 아 너무 좋아요. 아. 자 이제 하모르들 마셔튼 캐논에 저러가 있지스. 다 산자가 왔마나 아 신이 이기는 것인데. 언제 없이 알아주겠어. Хааны ордноор аялал маань эхэлж байна. Энэ хөөрхөн эмээндрийг хараа. Ийм хөөрхөн хавцаа. Энэ дотор орж хавцнаадаа түрээсэлж авдаг юм байна. За бид хааны орд орохын тулд эндээс ийм хамбуугнууд сонгож өмсөөд за энэ болохоор дандаа хүүхдийн сайзнууд. За энэ large гэж байна. Ийшээ дандаа эмэгтэйчүүд хамаагүй хувцалж байгаа болохоор харуулчихгүй энэ малгайнууд ингээ бүр төрөл төрлөөр нь эдгээр өөрсдөө ингэж өмсгөж өгд юм байна тэр цаана. 안녕하세요. 제리 군지. За энд локрууд дотор нь хуцаа игээд за тэгээд өөрсдөө ингэсэн янзлуулах болно. Эсвэл ингэж янзлуулах юм бол бас тусдаа үнэтэй. Нэгсэндээ нөгөө түрээсийн газар юм байна л да. За бид нар ингээ хамбуктай аялалд галлаа. 너무 예쁘다. 찬호. 찬호 남은 군주. 아. 어째 맛다래. 아, Сони хааны ордон анх 1395 онд баригдчихсэн Төв хааны ордон дээр гадаадын жуулчдаа үндэснийх нь хувцас өмсөд аялал хийдэг юм байна. Дотроо 75 өрөөтэй гэлөө 750 өрөөтэй гэлөө 7,000 гэсэн. Тийм үү? Тэгээд 700 гэсэн аа биш үү? 7,000. Ийм тамартай байна. Энд бас ингээ хааны ордондоо янз янзын шоу зөндөө хийх юм байна. Эртний солонгос ямар байсан яг тэр тосхноор аялах гэж байна. Одоо энд нь ихтэй хүмүүс бас амьдардаг болохоор маш чимээгүй явах хэрэгтэй юм байна. Хүмүүсийн амгалан таран байдлыг хөдөлгөхгүй. Тэгээ энд нь нас дээр үеийн орчин үеэр хэлэх юм бол яг одоо нэг төрийн албан хэмжээний байж ажил мэргэжлийн хийдэг гэсэн болохоор ер нь жоохон чимээгүй бичиг ном яаж хийдэг гэсэн болохоор энэ зэрэг хэлдэг гэсэн тийм одоос чимээгүй айл гэж байна. Бид зөвл сая хааны ордоо орчоод одоо хоол идэх газар руугаа явж байна. Яг нөгөө дээр юм барилах шиг байгаа зэрэг. Энэ харин сандуу гэж ер нь дээр үеийн газар юм шиг байна. Бид залуучуудын гудам дээр тийм. Ингээ хаасаа гоё ногоон байгууламжтай гоё гаад. Өдрийн хоолойдох газар гарч байна да. Дөөсөө. 안녕하세요. ямар гоё газар. За, Косикс гэдэг солонгосын нөгөө хүмүүс зураг тавьдаг юм том намын савтай газар ирсэн байна. Хүмүүс яг ардчих. хичээл хийж ингээд амар гоё том мод дотор дэлгүүр, хоолны газар, номын сан, кино театр өөрөөр хэлээд ийм арт зэрэг интегрэндүүд бүгдийг шигтээж өгсөн. Яг залуучуудын яг их дуртай газар бас цагаа маш зүг болгосон газар юм байна. Монгол хэрэг ийм газар байдаг бол үнэхээр тасархай. Дааж байна. Энд байгаа тэгээд номнуудыг аваад яг эндээ уншиж бас болдог. Тэгээд бүгд Harry Potter-ийн сургал одоо юу гэдэг бидний уншмаар байгаа бүх ном энд байдаг юм байна. Хамгийн гоё нь. Oh my god. 안녕. Солонгосын хамгийн өндөр барилга дэлхийд 5-т ордог. Энэ барилгын яг террасн дээр гараад ирсэн 123 давхрын террасн дээр гараад ирсэн байна юм аа дээр. Үлээ зогсоо. За айцтайгаа нүр толсон хүн өндрөөс айдаг штэ яаж юм. Яг энэ нөгөө шилмэлтэй болохоор бас гайг байна юу. Ночлаарэ. Аяцгаа. Сүүл хатыг ингэж тайлдах нэ. Ямар ч гоё дээл газар юм. Манай ч гэсэн. Энэ өөрчлөлт чинь хоёр айсан тайлбарсан юм байна гэсэн тийм. Стадион. За 113 дахь сайхан байлаа. Амар гоё. Тэгээ ер нь ингээд классын юу харахад амар гоё юм. Ногоон байгууламжээрээс алаагүй ингээд юу. Бусдаагүй. Одоо нэг байшин байлгүй тийм завсар юу гэдэг. Надаа юм уу. Тэнгүүд одоо тэр байшин гэдэг чинь хатан болол ингээд голтны юм нь одоо нөгөө нэг даваа уулаа ерсэн ураагаа гээд байг ногоон байгууламжтай. Сайхан юм аа. Хам өндөр гүйж хачаарч юм бод яарч юм шиг. Аа. Замбат Москва. За кето кики over аялсан хүн болгон аялаа дуусгаад юм мод тарьдаг байгаа. За тэгээд өнөөдөр бүтээрээс аялаа дуусгаж ирээд өөрсдийнхөө бас модыг тарьчаа зогсож ийн. Тэгээд мод тарина гэдэг маань өөрөө алал бас маш том буян гэж ярьдаг юм хэлээд. Тэгээд бас одоо зүгээр тарихаас гадна хамгийн чухал зүйл нь бол арчлаа байдаг. Тийм болохоор өөрсдийнхөө нэртэй энэ модыг сайхан арчлаад, хайрлаад, таламжлаад бараг л гэр бүлийнхээ нэг гишүүн шиг үзээд тэгээд ийм сайхан өндөр холбоолох юм хэлээр сайн арчлаа. Тэгээ манай Кити өвөө Монголиагаас одоо заа явсан хүн болгондоо ингээд цаанаас нь тий мод тарина гэж зөрийлж байгаа шүү. Тэгээд энэ урайлгыг бас та хэд маань гоё дэмжээд хэрвээ битүүрийн яг аялаар явах юм бол гоё одоо тариад зургаа явуулаарэ. Тэгээ бас мод тарих бүх зардлыг Кити өвөөс бас гаргадаг байгаа. Тэгээд тийм болохоор та нар өөрсдөө яг ингээд нэг хамгийн чухал зүйл бий арчилгаагаа хийх нь шүү. Тэр өнөөдөр өөрсдийнхөө мод их тарьчлаа. Өөрсдийн гэсэн модтай боллоо. За тэгээ Викторийн энэ хүү аялын бичлэгтэй маань хамт байсан та нартай маш их баярлалаа. Хайртай шүү. Бабай. Утгагүй болсон дараа